Манайх одоо нэг гоё юм авсан уу, шинээр гарсан эко плуг гээд бүх юм ажиллуулчихна, хөргөгч, хөлдөөгчөө ажиллуулна, угаалгын машинаа ажиллуулчихна. Тэгээд дээр үетэй адилхан хар телевизор байхаа бол гоё гоё өнгө телевизорүүдтэй. Тэднийг асаачихна. Аккумулятораар чинь тэгээд ийм юм гагнана гэж байхгүй шүү дээ. Хуучин дандаа сум руу явж нөгөө нэг юмаа гагнаж хийлгэдэг байсан. Одоо эндээ өөрөө эко плуг болсон болохоор тэрүүгээрээ гагнаал. Гэхдээ ингээд надад л болчхоод байдаг юм уу? Одоо ингээд ийм нимгэн болцоор. Хуучин бол нөгөө төмөрөн ийм том байдаг байсан шүү дээ манай хөдөө чинь. Тэгээ тэрүүгээр аккумулятораа цэнэглэнэ. Одоо тэр мэр чинь байхаа больцоо баахан олон аккумулятор чирээлээ чи явдаг болцсноо болж шүү дээ. Хотоос авчирсан тэр нөгөө хөнөө 22 22-ын ард байдаг Авондра гээд тийм хаягтай дэлгүүр байдаг юм билээ. Тэндээс авчирч ирсэн. Энэ манайх одоо хэрэглээд одоо жил гарan болчихж байгаа. Бүгдэнгийг л одоо тэр энийг жижиг юм чил хийчихдэг шүү дээ.